Монгол их орны үзэсгэлэнт газрын нэг болох Хөвсгөл далайн хүсэл биелүүлдэг хад руу бүх хүслээ шивнэхээр замдаа гарлаа. Хөвсгөл далайн хүслийн хад дээр яг ирээд байж. Энэ бүр аяа том зам биш гэнараа. За тэгэхээр та эдийн хүслийгч бас биелүүлэх болно. За манайхаа хамгийн том хүслээ комент хэсэгт бичээрэй заяа. Би ийшээгээ дамжуулаад та эдийн хүслийг бас биелүүлнэ. Хөвсгөл далайн ирэг дээрээ 2 хоног сайхан амарч бүр төрсөн өдөрт урагдаад идэж уугаад адал явдалтай л өдрүүд өнгөрлөө. За энэ ороогийн бүх хүмүүс төрсөн өдөр юм байна. За энэхүү аяллаа Жанхаа эргээс эхлүүлцгээе. Let's go. За баяр та. За дүүгээр хөргүүллээ. Юу нэ Жанхаа яг эхлэлт байдаг. Хөвсгөл сор resort гэдэг амралтын газар ирж байна. Одоо ийш орлоо. Оройд бас нэлээд хөтөн болчихж байна. Нар буунгууд тэгэл даарч байна. Одоо явж оройны хоолоо идэ. Далайн ээжтэй дахин баярлаа. Одоо хойшлцгоё. Энд ер нь энд амарж байгаа 7-8 програм байна. Энд аялж байгаа бараг 50-60 хүн байх шиг байна. Энэ хүмүүсийн дийлэнх слонгоччууд байна. Тэгэхээр хэдүүлээ слонгоччуудаа бас танилцах уу? Орой. Юу ч гэсэн хойшлъя. Тий. Жилийн 4 үлрэл даахааргүй боллоо шүү дээ. Энэ нүмерэг авчлаа. Үн 40 гэсэн үү? 40 мянган. Энэ ноолоор гэж явах уу? Яг юу гэж явах вэ? Даав юу? Зүгээр нөгөө нэг юу шүү дээ. Холцтой утсаар нэгсэн. Холцтой утсаар. Энэ хөвсгөл сор resort-т энд их зарж байгаа юм тэгээд. Энд зөндөө олон слонгочууд ирсэн байгаа. Бас цаад болчин бас энд байгаа эднээс зөндөө юмнууд авч байна. Тэгээд би таад юу зарж байгааг үзүүлэх байна. За энд ийм аялагчид авах юм хөргөчний наалт ус байна. Гадаад аялагчид ирээд аваад бас аягүй гоё л. Тэгээд тэмээ ус байна. Монголыг илэрхийлсэн юмнууд байна. Тэмээний наас амс гэл. Би ч нэг иймэрхүү 90 тод өнгө дуртай болохоор өнгөтэй хослоод нэг шууд авахар боллоо. Дэш ингэж орч. Дэш. Жохон дэш. За ингэж эргэж мэрэж үзэх юм шүү. Нисэх юм шүү баг. Тэр цэнхэр малгайг үзье да. Танад аваад өгч. Цэнхэр энэ үү? Энэ үү? Тод цэнхэр. Гүү тэр цаатал. За энэ цэнхэр малгай. Байхгүй шүү гэж байгаа. Яаж болж гинөө? Бүрээ тэгээд өмсөж. За энэ зөгч нэг манайхаа. Ингээл өвөл өмсөх юм шүү дээ, хавар намар. Энд бол өвөл болцсон юм уу? Оройд бол юм бол хөт. За ингүүл яаж. Бүр сайлчин шиг байгаа юм шүү. Минь хэд вэ? Наач нь болохоор 30 мянган. 25. За манайхаа энийг яаж байна? Энийг авчих уу? 30 гэсэн дээ? 25 төгнө гинэ. Мөнгө нь 19-аас хойш юм. Энэ айгүй гоё. Дулаахан юм. Энэ солонгосчууд нагаа хараал Монгол сайлчин явж ийн гэж харахаар харагч шүү. Хөдөө сайлчин уншил шүү дээ. Энд барыг өвөл шиг байна. Одоо бас нэлээд жиндүү шүү. Орой хоолндоо бэлэн болсон. Юусэн? Хүмүүс тань ингээд амтлуулж байгаа юм. За манайхаа хорхогны дээжнээс одоо амсах гэж байна. За энэ 3 хоол байна. Би та ядгаас үзүүлчихье. За энэ бол сайхан гулайш юм шиг байна. Монгол гулайш. Энэ бол өндөгний салаад. Төвний үзэлсэн энэ бол монгол хорхог. Бодгийн юм ах байна. За сайхан идцгээе. Энэ нохооны нэрийг харандаа гэдэг заяа. Яагаад гэж бодож байна та? Харандаа гэдгийг өөрөөс ойлгож болж байгаа. Хар андаа гэдэг. Намайг бас манай найзууд хар анд гэдэг байхгүй. Тэгээд би тэр ижлэх мөн.
Харанда наша. Харанда. Нашара. Харанда наш. Харанда гэж байна. Харанда. За нэг харанда гэдэг нээзэд үзчихвэл тэгж болохгүй шүү. Тэгээд бол нэрээ тийм болчих штеп. Гадаа цагаагаар үнэхээр гайхамшигтай гоё байна. Тэгээд сая орой хоолоо идэж хаад явж байна. Яа, Хөвсгөл далайн эргийн Диважин газар одоо би шиг Хүслийн хад руу усан онгоцоор явах гэж байна. Зам маань ирцэн ингээд. Зам манайхаа хантаа зам өссөн шүү. Хантаагүй ерөөс усан зам дээр сууж болохгүй. За. Билээ. Одоо энэ шиг Хүслийн хад руу ойрхон юм. 10 минут яваад ч. Don't need someone to save me. No, and don't come running to blame me. From miles away, I can tell that something's off. The way you look and how you pause when you talk. I think you said enough. You said you love for me something brand new. You said this is something you would never do. Here we are in your car. Let me see who Yeah. you are. Хүсгэл далайн Хүслийн хад дээр яг ирээд байж байна. Сая Хөвсгөл сар сартаас наашаа нэг 15 минут л явж байна. Аюу ойрхон юм. Одоо энд ирж Хүслээ биелүүлнэ. Хүслээс үсгтэйгээр одоо шигнэх юм бол биелдэг гэсэн шүү. Тэгээ наад харагч байгаа. Энд бас нэг 2-3 цаг явсан байна. Нилээд хүмүүс энэ дээр байх шиг. Одоо та хэдийн бас Хүслийг биелүүлнэ. Наашаага шивнчээрээ зав. Комент хэсэгт Хүслээ биччихээрэй. Би ийшээгээ дамжуулаад та хэдийн Хүслийг бас биелүүлнэ. Энэ бүр аяа том зам биш гэнээрээ. Манай завь чи одоо 11 зав байна. Энэ артыг бол ингээ 100 хүмүүс авах юм шиг байна. За энэ бас ийм ч зав байна наараа. Энэ бүр том уустай. Одоо яг ирэг дээр нь ирж чинь тэгээд нэлээсээ ойртчихж болохгүй бол маш устаа болбор шууд бууж чадахгүй. Тэгээд энд нэг зав зогсдог нэг хэсэгтэй байна. Шууд дэшээ дамжиж орчих уу? Эсрээл орчих юм шүү дээ. Дэшээ сонгоотаа шал өөр тийш явчих юм болоо. Би 3 жилийн өмнө яг энд ирж байсан байхгүй. Тэгээд яг 3 жилийн өмнө ирж байхдаа өрөвчтэйг яг энэгээр ингэж алхаж ийшээ ороод энэ хувьд очиж ирсэн. Тэгээд би яг 3 жилийн өмнө ирж байсан замаараа доошо бууж амар хүнд өрөвчтэйг ийшээ одоо яаж орж ирсэн. Биш эвгүй замтай. Нэг шоу явсан ардуур. Шоу явсан байх шүү дээ. Манай хэд намайг хаяа явчих юм шиг өстэй биш үү дээ. Өөр зай байх шиг байна. Гайхлаа шин.
Хүслээ хатынхаа нөгөө энэ шувын ард явж байгаа. Харсан уу? Хүслээ хат нь яг энэ дээр л юм байна л да. Тэгээд энэ дээрээ тийм овоо босгоцсон. Тэгээ овоон дээр ингээ хүмүүс чулуугаа ингэж өргөө тэгээ тойрт юм байна. Тэгээ тэр овоон дээр нь бас хадаг өргөсөн байна, мөнгө өргөсөн байна, чихэр жимс өргөсөн байна. Гэхдээ энэ бол байж болохгүй хаа. Байгалаа бохирдуулна. Байгальд бол ямар ч ээлтэй байхгүй шүү дээ. Хадаг мөнгө өргөлөө гэд мэдхгүй. Би л энийг нэг тийм зөв гэж хүлээж авахгүй байна. Тэгээд хэрвээ та Хүслээ хат дээр ирж байгаа бол энэ овоон дээр нь битээ мөнгө өргөөрэй, битээ хадаг өргөөрэй. Энэ бол бүр үнэхээр муухай харагч байна. Тэр аваар ингээд одоо тэр мөнгө ч хийсээд цаас болоод ингээ байгаль чинь ингээд мухад болгоо шүү дээ. Одоо хадагчаа одоо хүчтэй салхинд бол тэгэл хийсэл байхгүй. Зүгээр сайхан сүү будаага өргөөл явчих болно шүү дээ. Байгаль их дэлхийг хайрлаа шүү. Дахиж ийм вирус өвтө өргөрөө. Энэ бол өстой муухай харагч. Зүгээр сайхан сүү будаага өргөөл явчихад болно шүү дээ. Хөөе манайхаа энд угаасаа урайлаг гарцсан байна. Яагаад мөнгө өргөцөө гэдэг юм бэ? Энаараа урайлаг гэж бооз Монгол улсын иргэн бүр үндэсний мөнгөнд хэвдэхтэй халаас нь бус хэтгчэнд овоонд бус хэрэглэн цэвэр үзэмжтэй хэрэглэж хөвцгэй гэдэг энаараа. Тийм байхад та нар яагаад мөнгө өргөд байгаа юм бэ? Болцоогоороо та нар уу. Угаасаа яаж ч утсан мөнгө өргөнө гэдэг ч одоо юу гэсэн үг вэ? Мухар сүсгээс цаашгүй зүйл шүү дээ. Сайхан сүсэг биширлэрээ бодлороо сайхан өөрийнхөө хүслийг шивнээд ингээ хангаад дэлхий байгаль хэтэлхийдээ даатгцсан байх тэгэл тэр чинь мөргөл болж байгаа. Тэгснээс мөнгө өргөх бол болохгүй шүү. Чихэр жимс хадаг бас болохгүй. Ойлгосноо? За Хүслээ хатанда хүслээ шивнчээд буцаж байна. Баяртай. За манай багийг намайг хайж яваагүй байна. Байжсэн байх шүү. Бисэж хаяа явчлаа гэж бодлоо. Энэгээр жаал. За уулга алдаал энийг хараад бүр ямар гоё байгаль вэ гэдэг чинь. 사진 찍는 시간이에요? Солонгос улсаас аялаа. 시간이래. 와 여기 배경으로. За замдаа төр зогссон. Солонгосч байна. 그런 거 같은데? 중간인 거 같은데? 아니. Өнөөдрийн цаг агаар яг яа игээд байгаа юм бэ? Би чи ирээд 3 хоног ш төвсөл далайн хэрэг дээр. Тэг намайг ирсэн энэ өдрөө цаг агаар бол үнэхээр тасархай гоё байлаа. Тэг өнөөдрийн цаг агаар бол бүр гоё. За би одоо далайн дээр өвчин завин дээр гарч ийн. Хүүхдийн парк дээрний тоглоом байдаг шүү дээ. Далайн дээр өвчин ингээд тэрнтэй бол нэлийн төстэй юм. Одоо энэ дээр гарч кофе чамж байна. Одоо оройн 6 болж байна. За би агшаа ингээд хальт харуулчих. Далайн хэрэг. Тасархайз эндээ суугаад хар үнчийг харалтаа байдаг болоод шүү дээ. Primus Light Plus тоогоо мэдээж ашиглана. За тоогоо угсанаа. За энэ яг энд байж вэ? Тоогоос угсарч. Энэ газ гэхдээ айгүй амар юм. Энэ газ би өмнө бичлэг дээр хэлжсэн шүү дээ. 3 ахуйн газыг оролдог. Тэгээ хэмжээ нь бол айгүй жижигхэн болоо явчихна. 1 сарын аялалдаа 2-ыг аваа явцсан байхгүй юу? Одоогоор 2 нь дуусаагүй. Хоёулаа яг талаас жоохон доор үлдсэн. Тэгэхээр нэг хүнд бол энэ айгүй амар юм. Тэгэл хоол хийхэд нэг 10 минут хоол хийж байна. Кофе буслахад нэг 5 минут. Тэгэхээр чинь газ буцлахаар ерөөсөн тэр дорн хийгээд байгаа байхгүй юу? Өнөөдрийн цаг агаар хүүгээ гэсэн юм шиг л шүү дээ. Тэгээ тоогоо өгсрэгтэй болохоор ингээд энэ хоёр жижигхэн төмөр ууз. Энэ төмөрийг аваад энэ уус ингээд шүрүүптэй. Шүрүүпийн тайлаад энэ шүрүүпийг ингээд авчиж ууз. Тэнгүүтээ ийш ингээд оруулчих байхгүй энэ хөрөн. Ингээд ирүүлчих. Ингээд 3 шүрүүпийг нэгээд өөр тоогоо залгаад буцалгаж болно гэсэн. Та ядас ганцаараа өргөчтэй аялаа явж байгаа. Юу н өргөчтэй аялт энэ тоогоо айгүй хэрэгтэй шүү.
Энэ болохоор 500 мг-ийн тогоо нэг хүнд бол бүр данга. Нэг шүлтөө гол иж идэл чадахгүй бол дахиад хийж болно. Тэгэхээр нэг 10 минут туцтгаал хоолн болчих. Тэгэхээр л асуудал. За одоо ингээд кофего хийгээд манайхаа ус байхгүй юм шүү дээ. Далайн хэрэг рүү усанд явах ажилтаа бол урагшаага далайн хэрэг рүү усанд явъя. Энэ кофений хариунд хийх байхгүй. Энэ ундны аягийн даяад аваад шүү дээ. Усандаа явцаа. Энд теннис тоглож болох юм шүү дээ. Энэ буугаад ямар очиртай бол дугуул юм билүү дээ. За энд бол теннис орой теннист нэ. За энд волейболын талбайтай. Тэр цаана саксны шийдвэлээ. Энд байгаа солонгосчуудтай үзэлцэнэ. Хин яг илүү юм те. Монголчууд бас ер нь тутахгүй шүү дээ. Сакс үзүүл үзэн, волейбол үзүүл үзэн бас үзээтэй шүү дээ. Би мэдээж усандаа явж байгаа. Мөө. Үзлөө. Зэрэг кофе чанах усаа авах гэж нуурын ирэг рүү явж идэр бүр. Ямар жаргацсан юм бэ? Энэ урагшаа харалтаа тавиад. Эннээс илүү деваач ингэж байд юм уу? Наар. Йоо. Аягч зураг аваастай ёо. Камер дээр нэг оруулчих та. Камер дээр гоё гарна шүү. Одоо нөгөө нэг юу яа? За ахын зурагч юм сайн байд юм уу? Ах зурагч сайн. Йоо, энд бол нэр деваач цааш байна уу? За хэдүүлээ кофе чанд хусаа авъя. Сив цэнгийг усаагаад байна. Cheers guys. За ээж эхлээд кофего хийчээ cheers юм заа. Одоо арай эртвэ. За манай хөлөг онгоц энэ хойдолд ресторан хоолны газар нь хойдолтой гэр байшин гэдэг байна. Далайн ээжийн цэв цэнхэр тунгалаг бас. Ийшээ кофений хэв рүү орох гэж байна. Заваараад шүү. Би ч бол ингэж бас заваа байдаг юм. Заваа ингэж чамдгүй. Сая л заваарчлаа. Газа өгөөд дуурах хэвээр. За. Тэнгуут нь шууд шүтэнзэрээ хор. 3 минут туслах болоо. 3 минут хүлээх хэрэгтэй. Өнөр та нар манар энэ байгалийн үнэртэй холилдоод бол супер гоё. Cheers. Finish. Плейтэн дээр юмаа игээ дууссан бол энийг заавал салах хэрэгтэй шүү заа. Тэгвэл газ ч магадгүй ингээ энийгээ санаанд дүү дараад газ өгсөн. Тэгээд тэрний ямар нэгэн байдлаар галын дэндээс гараад ирэх юм бол шууд эн чинь амар гал гарна шүү дээ. Тийм болохоор плейтэн дээр хоолоо игээ дууссан бол заавал энийг салгаарай заа. Яалаа байна. Энэ ихтэйгээс тавилттай шүү заа. Би одоо ийшээ алхаад эндээс санаанд дүү юм шиг далайн дээр юм шиг ингээс гарч ирнэ. Эндээс санаанд юм шиг гарч ирнэ. Тэгээ суудал дээрээ суухгүй. Одоо оройны 7 цаг 30 минут болж байна. Одоо 30 минутын дараа ерөөхдөө нар жаргалаа. Тэгээ нар жарах хүртэл энд сууж жоохон чилэр дэмүүгээд хүрээд ирлээ. Йоо. Одоо би гэрээсээ гараад яг сар болох гэж байна. Тэгээд энэ сарын хугацаанд Баянгоор завхан хөвсгөлгээд яг анх яг л төлөвлөжсөнийхаа дагуу нэгч одоо маршрут зөрөөгүйгээр яг энд ирсэн байна. Тэгээд анх төлөвлөлтөө л хамгийн эцсийн одоо энэхүү аяллаа эцсийн зорилго нь хөвсгөл далаа гэж төлөвлөжсэн. Тэгээд яг л тэр маршрутаараа 1 км бараг зөрлөхгүйгээр нэгч одоо замаасаа хазаахгүйгээр энд ирсэн байна. Тэгээд би энд ирсэн байгаадаа энэ 3 хоногт би зөндөө их талархсан. Яг тэгэхээр хөвсгөл далай бол миний хамгийн хайртай газар. Би магадгүй ингээд гадаадын энэс л үзлэнтэй далаад очих байх л та ирээдүйд ирэх жил ч юм уу. Гэхдээ хөвсгөл далайг үзэхгүй
Магадгүй тэнд энээс гоё хүчтэй давлгаатай, энээс гоё үзэсгэлэнтэй байгаль гэж магадгүй. Гэхдээ би ямар ч үед хөвсгөл даалгыг нэг тавина. Жишээ нь надад хоёрхан сонголт өг гэж бодъё заа. Жишээ нь дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй арал дээр дэлхийн бүх хүмүүс очдог үзэсгэлэнтэй арал дээр очих нэг сонголт, нөгөөх нь хөвсгөл даалгаа орох нэг сонголт байх юм бол би яг энд л юм. Яа тэгэхээр зүгээр л ингээ таад харж л байгаа хэлтэй ингээ арагшаагаар тэгээд ингээд тэнгэрийн өнгө энэ модод энэ шовоодын чимээ тэгвэл энэ бүгдэд би үнэхээр хайртай. Надад ингээд маш гоё мэдрэмж өгдөг. Энэхүү сарын хугацаанд ажилласан аялын сэтгэлээ бол өмнөх влог дээр бол би хэлсэн байгаа бах. Тэгэхээр би үтсэн дахиад хэлээгүй зүйл байх юм бол бас хэлэх гэж марцсан зүйл байх юм бол таатай хаваалцъя. Тэгээ энэ сарын хугацаанд бас үнэхээр бас олон зүйлийг үзье. Яг гоо бичлэгэн дээр ингээд зүгээр яваад байгаа шиг байж магадгүй. Ингээ зүгээр тэ унаа олоод тэгэл нэг газар хоноол тэг өглөөс ирээл дахиж өөр газар руу яваал амархан ингээ санагдчихэж магадгүй. Гэхдээ бодит байдал дээр өдөр болгоо ингээ тэмцэл олж байгаа байхгүй. Тэгээд энэ 30 хоногийн хугацаанд ч 20 хоногт нь баг майхантайгаа ганцаараа унсан байна. Үлдсэн 10 хоногт нэг бодолд усанд орох гэж нэг тухтай бүүдэн дээр нэг амрах гэж хонсон байна. Тэгээд тэр хонсон 20 хоногийн хугацаанд бол нойртой, нойргүй, хоолтой, хоолгүй айцтай тэгэл сандарсан твцсэн мөчүүд байгаа шүү дээ. Тэр 20 хоног үнэхээр амаргүй байсан. Тэгээд хичхайкинг буюу замуунаа дайгтахад бас үнэхээр амаргүй өдрүүд байсан. Хамгийн дээд нь 30 цаг хүлээсэн. Дараа нь 24 цаг тусан цэнгэлийн 4 зам дээр хүлээсэн гээд тэр мөчүүд бас амаргүй байсан. Ер нь өдөр болгон амаргүй байсан юм байна. Ер нь л өдөр болгон л амаргүй байсан юм байна. Гэхдээ би юунд нь дурлцсан бэ гэхээр би анх гарахтаа угаасаа л шамирхаа бол мэдчихсэн. Тэгэл баян гурт очиод ханаа түрэл ингээл баг амьсгалах хэцүү халуун говийн наранд тийм байсан ч над буцах бодлол угаас байгаагүй л дээ. Би угаасаа энд ирсэн очно гэдээ угаасаа анханасаа бодцсон. Ирсэн байгаач бодцсон байсан. Эхнээсээ л ханаа түрэл тэгэл отхон дэнгэр хайрхан л явахад бас үнэхээр чангал байсан. Ингэж явахын надад юу нь гоё бас юунд нь дурлцсан бэ гэхээр одоо энэхүү аяллаа нийт 30 хоногийг 100% гэж авч үзэх юм бол 90% нь бол хэцүү л байсан. Үлдсэн 10% нь яг нэг гоё газарт очиод ингээд нэг оройгоо нар жарах мөчийг хараад чийлрээд тэг гоё хоолунд идэ кофе уугаад суух нарав. Надад тэр 90% нь бол гоё тэр хүнд хэцүү сорилтоод тэр далайн ирэг дээр тэг нуурын ирэг дээр тэг хүчтэй салхитаад бас нойргүй онжоо тэр мөчүүдэд би ингээд өөрийгөө зориулахыг хүссэн. Яа тэгэхээр тэрийг давтсны дараа ингээд би илүү гоё эрхчлөлттэй ч юм шиг илүү амьд гэдгээ мэдэрдэг ч юм уу. За хөвсгөлсөр сорт дээр ирсэн хүмүүс орой хоолнд өрөөд. За ингээд орой хоолнд өрсөн. За бач ямар нэртэй бол вэ? Зүгээр махчаансаа. Зүгээр хоньны махчаанс юм аа. Жимби л юм шиг байна да баг. Говийн жимби гэдэг үү? Тэрнтэй төссөн юм шүү дээ. Нэг хооч чадах юм уу? За хоолоо танилцуулна. За хоолоо танилцуулаарай. Ямар хоол вэ? За танилцуулаарай. Юу вэ? Чансан мах байна. Чансан. Гурил. За Төмөс байна. Луун байна. Бас лимонтой пепси. Вичон байшинд онж байгаа. Байшинд бас яг юм зоохтой. Энэ шөндөө аягүй гой дулаахан. Нэг түлчээр 4-5 цаг халуунаа бариад ах шүү дээ. Тийм үү? Яа, хаана ирсэн бэ? Хари марisa за гоё шахдаг байдаг. Тавд Сиди энэ яванд гэдэг. За ингээд сая хөвсгөл далайн ирэг дээр хөвсгөл ресортод ирсэн чинь гинтийн юм боллоо. Би ч одоо ёндоотой юм аа тий. Шүүрийн ихчийн төрсөн өдөр өнөөдөр дахиад жоо. Тэгээ шүүрийн ихчтэй төрсөн өдрийн минь төргийгээд одоо бид бөөндөө төрсөн өдрөө тэмдэглэж байна. Тий одоо вайн онголгоод бид лага авлаа гэж байгаа. За манайхан гараа өргөөрэй. Баярлалаа. Миний төрсөн өдөрт ирсэн баярлалаа.
Зүтгэлдээ дуурдсан шүү дээ. Тэгээ үнэрийн гоё өнөрлөл гоё гэдэг. Тэр. За багын шампань олчлаа да. За одоо ингээд шүүрээ ихчийн төрсөн өдөр албан ёсоор эхлэх гэж байна. Одоо бид төрсөн өдрийн лага үлээгээд яг энэхүү үйл ажиллагааг албан ёсоор эхлэх гэж байна. Let's go. За ингээд төрсөн өдрийн лага үлээлт явах гэж байна. За манай хэд ингээд бэлтцсэн одоо юу лага үлээх гэж. Йоо, миний цэнхэр малханы өмнө ослоо том шүү. За байж гараа. За төрсөн Юу байрал дэрсэн шүү дээ. Студиэд нураач дээ. Нэг ачаад тавьчихсан байхгүй. Нэг тал руугаа шигцэлдээ. энэ цаалт чи хаач явсан. Садлан дээр бодож байгаа шүү. Өнгийн садлан дээр. Тий, өнгийнхээ садлан дээр талын Шүүрээ ихчээ бялаг харуултаа шууд тийм. Шүүгээ зүгээр ингээд харуулчих. Тэр камерыг бол. өнгө 7 өнгө шүү. Оо ямар гоё нээч. За энэ ороогийн бүх хүмүүс төрсөн өдөр юм байна. Ах орхоо. Төрсөн өдөр мэдлэг төвшөлөө. Ястаа болохгүй шүү. Одоо хаалаа. Би зураг аваад би бичлэг дөрөөгөө салгаж. Ана яа. Би гол гараад тэгээд. Байсан нэрээ. Хайж. За бэлээ өртөл барьж байгаа за. Авдаг. Ямар гоё юм гэдэг би тий. Харин солонгон 7 өнгө юм шүү дээ юм бол. Цэнхэр өнгөч байдаг үл. Одоо энэ цэнхэр ногоон талчих. Дээж нь өөр авчих. Ягаан наамд талчих. Надад цэнхэр таарах хэрэгтэй л байсан. Яа чам түл цэнхэр таарах. Таатлаа. Хамаагүй. Мэдээж ирсэн. Манай гоё юм бэ? За цэнхэр ирсэн. Цэнхэр ирсэн. Оо ээж тооч цэнхэр зарим. За ингээд Малгай толгойн цэнхэр болчихсон юм чинь. Оо наач ястаа чам зогч. янзтай юу? Чикаа юу? За. Чамд бас цэнхэр зогх юм. Йоо зураг авах болно. За манайхаа гигэн сайхан өдрийн мэнд. За тэгэхээр одоо би буцах цаг болсон байна. Амар мэдээд болгосноо. Гинтийн амар мэдээд болгож байгаа зү. Тэгэхээр ерөөхдөө миний аялал бас дуусч байна. Тэгээд төгсгөл 70 дээр ирээд одоо 5 онцлоо. Тэгээд одоо би эндээс энд байгаа ахтай хамт хатгал ороод хатгалаас унаа олцсон. Тэгээд хатгалаас цаашаа мөрөнгээд явах байгаа. Одоо өдрийн 1 цаг болж байна. Тэгээ хатгалаас өдрийн 3 цагаас ийшээ явах юм. Тэгээд ямар ч тач 3 жилийн дараа Хүсгэл 70 эрэг дээр ирлээ. Бас ирээд бүр хэдэн хоног бас маш гоё амарлаа. Байгалийн сайханд жаргалаа. Хүний сайханд жаргалаа гэж. Тийм та хэд бас надтай хамт гоё аялал хийсэн гэж бодож байна. Энд бол жаргалын орн байна оо. Энэ хүртэл үзээвч байгаа хүмүүс жоохон ч гэсэн таалагдсан бол таалагдах ч яах вэ? Гоё зүйлийг өгсөн бол subscribe дараад лайк дараарай. Би та хэлдэн штэ. Sub дараа лайк дараарай гэдгийг хэлэх гэсэн. Тэгээд дуудахгүй замдаа гарлаа. За Хүсгэл 70 эргээс амралтын газраас одоо хөдлөөд хатгал явж байна. Ах дүү битэн муур явж байна гэж. Хэдэн цаг явна гэлээ ах ийшээ? Хэдэн километр? 18 лөө. 20 км. 40 минут явна. Зам уу те. Зам бороо ихтэй бол бас чанга юм шиг үү шүү дээ. Одоо зам засах юу юм? Зам хаана? Ийч цаас зам те. Одоо 15 минут. Энэ машин аль хэдийн л байсан одоогоор байна шүү дээ энэ хараа. Юу шүн. Яг шүн орж ирсэн чи байсан. Хүсгэл аймгийн Мөрөө хотын нисэх буудал дээр ирж байна. Одоо хот руу нисэж байна. Доонхоо ачаа хитэрсэн. 4 кг илүүгээд 20 мянгыг төлнө гинэ. Одоо би төлөх чинь. За. Тэгээд одоо ороод ирсэн идэх юм айдагч. Нэг юм банан. Тэр түрүүний хоолны газраас юм болсон. Амжуулнаа.
Танд миний юм байна тий. Санаа. Зэ орж ирсэн. 16-гийн D гэдэг судал юм байна. Тэгэхээр энэ бол цонхон талтай биш хаа. Цонхон талтай судал биш үү? За, ачаа багтдаггүй гэж. Ирсэн. 40 минут яваад ирж байна. Улаанбаатар хотод ирсэн. Тэгээд 40 минут яваад хүрээд ирсэн юм байна. Айгүй хурдан тэгээд хөөрхөн жижигхэн мөртлөө гоё онгоцсон шүү дээ. Ирсэн. За бай. Бабай.